Ажилтай энэ үйл ажиллагаагаа явуулж 7 хоног бүхэн ТV телевизээр үзэгчид та бүгдийн айл гэрийн хойморт эгшиг аялгау аядан тэрэл гэгээн бүгдийг түгээн мэдэг нэвтрүүлгийг 6 дахь жилдээ өнөөдөр оны шилдгүүдээ тодруулахад бэлэн болжээ. Танхим дүүрэн Монгол үхийн өргөөнд 6 дахь жилдээ зохиогдсон байгаа. Танхим дүүрэн нижигнэн байгаа энэ энэхүү уухай алга ташил бүрээ бөмбөрийн дуу хамтдаа сонсож багийн ахлагчдын дундах тэмцээнээ эхлүүлцгээе. Нэвтрүүлгийг дэмжиж манай байнгын хамтран ажиллагчид гарын бэлгээ бүх багуудад, бүх багийн гишүүдэд өргөн гардуулсан байгаа. Энэ дашрамд нийт гарын бэлгийн илгээсэн халуун сэтгэлээр цаг үргэлж хамтран ажиллаж байдаг нийт аж ахуйн нэгж байгууллагуудаа талархан ялдам. Өнөөдрийн хамтлагийн ахлагчдын дундах тэмцээний нэг номерын сугалааны эзэн хамтлагийн ахлагчийг урьж байна. Нэг номер. Дорногов аймгийн Хатанбулаг сумын Монголжонгоо хамтлагийн ахлагч Цэндмаа. Яасан бэ? Бүгдээрээ нам гүм болчих. Энэ шатны тэмцээнд хамтлагийнхаа оноон дээр оноо нэмэрлэж дуулагдах дууны нэр байхгүй. Зөвхөн дугаар нь байгаа. Дуулагдах дууны дугаар 38 391. Дуулагдах дууны нэр Аавынхаа санахаар. Унтраахгүй шүү би аавыгаа санахаар Эргэх бүдгэрдэг юм гинлээ Эмээлийн ганцхан дээрээсээ салдаг юм гинлээ Уйлахгүй шүү би аавыгаа санахаар Голомт задгах заяаны жам жам ороо Удайг гинлээ Уйлахгүй шүү би аавыгаа санахаар Унтраахгүй шүү би аавыгаа санахаар Хулганы хөл алдардаг юм гинлээ Удмын заяаг хадгалсан омгороо тордог юм гинлээ Уйлахгүй шүү би аавыгаа санахаар Голомт задгах заяаны жамнороо удайдаг юм гинлээ. Баярлалаа. Дорногов аймгийн Хатанбулаг сум. За Монголжонгоо хамтлагийн ахлагч Цэндмаа байлаа. Хоёр номер. За. Сэлэнгэ аймаг Мандал сум хэрэг тосгон Мандал хайрхан хамтлагийн ахлагч Эрдэнэбаяр. Энэ шатны тэмцээнд дуулагдах дууны нэр байхгүй, зөвхөн дугаар 38 341. Дуулагдах дууны нэр Аз жаргалын цэцэг. Зогсох болгондоо ариухан бодол байсан. Чиний гарыг атгахдаа сэтгэл минь одод хийсэн. Цэлмэг чиний саран иргэд минь буух шиг санагдахад чин үнэнч хайраа би үлдэх гэдэгт итгэсэн. Сэтгэл минь бадамлах хайрын галыг асааж зүрх минь уйрасан дурсамжаа хөглөжээ чимээ. Амьдралаар нахаасан ялдамхан энхрийг аз жаргалын цэцгийг надад бэлэглэжээ чимээ. Чамтай уулзах болгондоо солонгын цацраг атгасан. Чиний үгийг сонсохдоо итгэл минь баяраар ялгасан. Цэлмэг өдрийн нараа зулайд минь буух шиг санагдахаар цэвэр сэтгэлийн хайраа би үлдэх гэдэгт итгэсэн. Сэтгэл минь бадамлах хайрын зулыг асаад зүрх минь уйрасан дурсамжаа хөглөжээ чимээ. Амьдралаар нахаасан ялдамхан энхрийнхээ аз жаргалын цэцгийг надад бэлэглэжээ чимээ. Баярлалаа. Баярлалаа. Мөнхийн улсын компани Мөнхийн аялгау хамтлагийн ахлаагч Ганхөлөг энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар 38 828, дуулагдах дууны нэр Амрын болзоо. За, баярлалаа. Баярлалаа. Булган аймгийн хишиг өндөр сум ерөнхий боловсролын сургууль лам олдохгүй бол буцагтаан залаарай хамтлагийн ахлагч Соёлмаа энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар 38 836, дуулагдах дууны нэр Бадар хундаг. Баярлалаа. Ритм 93 хамтлагийн ахлагч Сэргэлэн. Энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар 38 491, дуулагдах дууны нэр Би чамд. Чингэлтэй дүүргийн гадаад хэлний гүнзгийрүүлсэн сургуультай 23 дугаар дунд сургууль. Хамаг Монгол хамтлагийн ахлагч Сайханцэцэг. Энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар 38 960, дуулагдах дууны нэр Бүсгүй минь. За. Харанзын эгшиг хамтлагийн ахлагч Цогтбаяр. Энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар 38 тэг 21, дуулагдах дууны нэр Газрын жигүүр. Огтонхон зологлоо. Газрын жигүүр киноны дуу байлаа. Баярлалаа танд. Та бол зорилготой хүн. Та өдөр бүр хичээнгүй ажилладаг. Та бие даасан, бүтээгч, шинийг санаачлагч, хөдөлмөрч. Хэн нэгэн таны ажлыг хийж болох байсан. Гэхдээ энэ ажлыг жижиг дунд үйлдвэрлэгч та л хийдэг. Та бол Монгол улсын эдийн засгийн тулга багана. Хэрэв хэн нэгэн хөнгөлөлт, дэмжлэг авах хэрэгтэй бол тэр хүн нь та. Бид жижиг дунд үйлдвэрлэл, бизнесийг дэмжиж тууштай хамтран ажиллана. Капитал Банк. Нар бүлэг амралт нь 80 хүртэлх хүнийг зэрэг хүлээн авах хүчин чадалтай. Улаанбаатар Дарханы авто замын 49 дэх километрт байгалийн үзэсгэлэнт нарас усан ойн захал байдаг. Гэр бүл хамт олон найз нөхөдтэйгөө амт чанартай халуун хоолоор үйлчлүүлж, цан чаргаар гулгаж цэнгэг агаарт идэвхтэй амралтыг өргөж байна. Холбоо барих утас 99 9 0 0 90 89 10 0 0 90. She was staring out the window. Цаг хугацааны хэмжүүр Кантас. Та бол зорилготой хүн. Та өдөр бүр хичээнгүй ажилладаг. Та бие даасан, бүтээгч, шинийг санаачлагч, хөдөлмөрч. Хэн нэгэн таны ажлыг хийж болох байсан. Гэхдээ энэ ажлыг жижиг дунд үйлдвэрлэгч та л хийдэг. Та бол Монгол улсын эдийн засгийн тулга багана. Хэрэв хэн нэгэн хөнгөлөлт, дэмжлэг авах хэрэгтэй бол тэр хүн нь та. Бид жижиг дунд үйлдвэрлэл, бизнесийг дэмжиж тууштай хамтран ажиллана. Капитал Банк. Нар бүлэг амралт нь 80 хүртэлх хүнийг зэрэг хүлээн авах хүчин чадалтай. Улаанбаатар Дарханы авто замын 49 км-д байгалийн үзэсгэлэнт нарас, усан ойн захал байдаг. Гэр бүл хамт олон найз нөхөдтэйгөө амт чанартай халуун хоолоор үйлчлүүлж, цан чаргаар гулгаж цэнгэг агаарт идэвхтэй амрахыг урьж байна. Холбоо барих утас 99 9 0 0 90 89 10 0 0 90. She was staring out the window. Цаг хугацааны хэмжүүр Кантас. Улсын тэргүүний 18 дугаар сургууль эгшиглэн аюулгүй хамтлагийн ахлагч Батчимэг. Энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар 38 479 дуулагдах дууны нэр Дандаа ийм л байгаасай. Яа, баярлалаа. Баярлалаа танд. Дорногов аймаг Хөвсгөл сум Хутагт хамтлагийн ахлагч Мөнхот. Энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар 38 113 дуулагдах дууны нэр Дурлал. За, баярлалаа. За, Эрдэнэтийн уянга хамтлагийн ахлагч Баасансүрэн. Энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар 38 252. Дуулагдах дууны нэр Заримдаал. Заримдаа л тэнгэрт нар гэдэг. Тэгэхээр би баярлалаа. Дандаа л тэнгэрт нар гэдэг. Сартай шөнийг би хүснэ. Заримдаа хайртай гэж шивнэн. Тэгвэл миний зүрх уярна. Дандаа хайрын тухай ярьвал амьдрал өөр юм сонирхоно. Хайраа чи надад хайртай гэдгээ шивнэж харин маргааш болоход нүдээрээ шивнэн. Заримдаа чи надад хайртай гэдгээ шивнэн. Дандаа л хэлмээр байс зүрхийн гүн шивнэн. Хөө на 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 хөө на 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 на. За баярлалаа. Баярлалаа. Булган аймгийн хишиг өндөр сум сэтгэлд шивнэсэн юу лээ? Сэтгэлд шингэсэн аялал. Хамтлагийн ахлагч Энхээ энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар 38 659 дуулагдах дууны нэр Зүүд. Мөнгөн шөнийг гүйдэл зүрх миний однод дан ирлээ. Мөнгөн шөнийг мартуулаа мянган одноос тасарч ирлээ. Мөрөөдөн мөрөөдөн хүлээсэн миний зүрхэнд чи булаа. Мартан холдохын зовлонгүй миний зүүдэнд чи ирлээ. Альтан зүрхийг ялуулаа танхил чи хүрээд ирлээ. Зүүдийг өмрүүлээ тоонон дээрээс бууж ирлээ. Мөрөөдөн мөрөөдөн хүлээсэн миний зүрхэнд чи булаа. Мартан холдохын зовлонгүй миний зүүдэнд чи ирлээ. Баярлалаа. Дорнод аймаг Дашбалбар сум Улцын уян хамтлагийн ахлагч Мөнхбат. Энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар 38 520. Дуулагдах дууны нэр Миний аз жаргалын дуу. Я баярлалаа. Энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар сугалаа 9 38 949 дуулагдах дууны нэр Надаас чи. За. За баярлалаа. Оюуны элч. Хамтлагийн ахлагч Оюнгэрэл. Энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар 38 282 дуулагдах дууны нэр Нандин учрал. Бурхан амраг минь үрийн гэгээ шиг ирсэн юм. Харцных нь гэгээн уярсан юм. Хайтан цэцгийн дэлбэ ороо хайрын үгээ шивнэсэн. Дэрнисэн ханаа зүрхэндээ мэдэрсэн. Тэврүүн салхинаас ч харамлаа чамайгаа чанга тэвэрсэн. Дэдийн жаргалд би итгэсэн хорвоогийн ханаас чи санан доглон тэмүүлсэн. Холороос чамдаа ярдагсан санах толон дэлхий чиний сайхан дүр чинь нэмсэглээд уулзах мөчөө зөгнөн байж хүлээсэн. За, баярлалаа. Энэ ахлагч нар ерөөсөө айхтар залтай болсон. Шийдсэн газар бол эцний яаж ч мэдэхээр шүү дээ. Та бол зорилготой хүн. Та өдөр бүр хичээнгүй ажилладаг. Та бие даасан, бүтээгч, шинийг санаачлагч, хөдөлмөрч. Хэн нэгэн таны ажлыг хийж болохоо байсан. Гэхдээ энэ ажлыг жижиг дунд үйлдвэрлэгч та л хийдэг. Та бол Монгол улсын эдийн засгийн тулга багана. Хэрэв хэн нэгэн хөнгөлөлт, дэмжлэг авах хэрэгтэй бол тэр хүн нь та. Бид жижиг дунд үйлдвэрлэл, бизнесийг дэмжиж тууштай хамтран ажиллана. Капитал Банк. Наранбулаг амралт нь 80 хүртэлх хүнийг зэрэг хүлээн авах хүчин чадалтай Улаанбаатар Дарханы авто замын 49 км-д байгалийн үзэсгэлэнт нарас усан ойн захад байдаг. Гэр бүл хамт олон найз нөхөдтэйгөө амт чанартай халуун хоолоор үйлчлүүлж, цан чаргаар гулгаж цэнгэг агаарт идэвхтэй амрахыг урьж байна. Холбоо барих утас 99 9 0 0 90 89 10 0 0 90. She was staring out the window. Цаг хугацааны хэмжүүр Кантас. Та бол зорилготой хүн. Та өдөр бүр хичээнгүй ажилладаг. Та бие даасан, бүтээгч, шинийг санаачлагч, хөдөлмөрч. Хэн нэгэн таны ажлыг хийж болохоо байсан. Гэхдээ энэ ажлыг жижиг дунд үйлдвэрлэгч та л хийдэг. Та бол Монгол улсын эдийн засгийн тулга багана. Хэрэв хэн нэгэн хөнгөлөлт, дэмжлэг авах хэрэгтэй бол тэр хүн нь та. Бид жижиг дунд үйлдвэрлэл, бизнесийг дэмжиж тууштай хамтран ажиллана. Капитал Банк. Наранбулаг амралт нь 80 хүртэлх хүнийг зэрэг хүлээн авах хүчин чадалтай Улаанбаатар Дарханы авто замын 49 км-д байгалийн үзэсгэлэнт нарас усан ойн захад байдаг. Гэр бүл хамт олон найз нөхөдтэйгөө амт чанартай халуун хоолоор үйлчлүүлж, цан чаргаар гулгаж цэнгэг агаарт идэвхтэй амрахыг урьж байна. Холбоо барих утас 99 9 0 0 90 89 10 0 0 90. She was staring out the window. Цаг хугацааны хэмжүүр Кантас. Сэлэнгэ газар Сэлэнгэ компани хамтлагийн ахлагч Энхбаяр энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар 38 606 дуулагдах дууны нэр Сүүдэр сармын цэцэг. Баярлалаа. Баярлалаа.. Гүнцэмбүү. Энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар 38 235. Дуулагдах дууны нэр Сэтгэлийн эгшиглэн. За, баярлалаа. Батбайгал компани, Батбайгал хамтлагийн ахлагч Алтангэрэл Андаа. Энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар 38 232. Дуулагдах дууны нэр Гэгээн хайр. За, баярлалаа. Булганзам хамтлагийн ахлагч Амгалан. Энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар 37 тэг 27. Дуулагдах дууны нэр 17 нас. Энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар 37 тэг 76, дуулагдах дууны нэр Нууцхан чамдаа. За, баярлалаа. Дүүсна хамтлаг, ахлагч Саруул дуулагдах дууны нэр 38 832, дуулагдах дууны нэр Хөхөн Монголын өндөрлөг. Газар тэнгэрийн хормой залгаа ганган хун шиг Монгол гэрүүд цайвалзсан Урал халсан нарны дор зүрхлээ уян түндэр нутгаан сайхсан Хүсэл зоригийг минь хөвчилж өгсөн. Хөх Монголын өндөрлөгт агаар цагаас тэмүүлж ирсэн. Дундар шиг би сэтгэлээ хайраа тандаа өргөе. Ерөөлөө тандаа дэвшүүлье. Ерөөлөө дэвшүүлье. Баярлалаа. Төв аймаг Батсумберсум Монголжингоо хамтлаг, ахлагч Хоролсүрэн. Энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар 38 971, дуулагдах дууны нэр Тэнгэр заяат аав минь. За, баярлалаа. Баярлалаа. Сэргэлэн залуус хамтлагийн ахлагч Даваасүрэн. Энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар 37 тэг 89, дуулагдах дууны нэр Нарны орон. Цэцгэс норслог нормол үсэрнэ, урсгал мөрөн дуулаад яралцгаа үлэрч. Мэрч зогсоод дууллаа. Нугуур минь цогоон газар чангаар тэрсэн нутгийн бид цалгинаас шидүү бүгд минь хандаад. Өөрөөр галч олдохгүй үлдээ нарны их сайхан нутаг минь. Дорнод аймаг Хөлбөмбөрсөн Сарнай хамтлагийн ахлагч Энконор энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар 37 132, дуулагдах дууны нэр Миний нутгийн бараа. Та бүхэн шүүгчд хэрхэн ямар дүн болгохыг сэтгэл догдлон харан сууна. Мэдээж саяын ахлагч нарын багтаан авчирсан оноо бол багийн шийдвэрлэх оноо дангаараа болж чадахгүй нь ойлгомжтой. Хамтлагаараа дуулсан дуу, хамтлагийн гоцол дуучны дуу, хамтлагийн ахлагчийн сугалаат дуугаа хэрхэн дуулсан амьдруулсан байдал гурван шатны онооны нийлбэр дүнгээр дүнгийн жагсаалтаар шийдвэрлэх шатны тэмцээнд оролцох багууд нэрс нь тодорхойлно.